Зам болдог жилээ та үндсэндээ бол одоо Төв аймгийн гурван бөхтэй үлдсэн юм билээ шүү дээ. Хадаа аварга, Давгсүрэн арслан, Эрдэнэ очир арслан гуравтай. Тийм. Тэгээд Давгсүрэн арслан, Эрдэнэ очир арслан амлаж Хадаа аварга та хоёрт тунсан юм байна. Та хоёр чинь урд жил нь бас тунсан хоёр шүү дээ. Дахиад тунсан тийм. Тэгээ 8-ын даваанд шүгээн дөрөвт тунсан юм байна. Тэгсэн. Та хоёрын барилдаан ер нь ямар болов? А тэн дээр би бас алдаа хийсэн л дээ. За. Гараа татуулчихсан. Гараа өгөхгүй байх их удах байсан юм бэл. Хаанаас нь татах? Ингээд татаад тохоо татсан алдаа. Хэрвээ татна гэдэг шиг. Тийс. Тэгэл босоод ирсэн чинь ингээл тэнгэр газар эргээ хандаад ингээл эвгүй гэдээс. Их чанга унсан юм бол. Муухай чанга унсан. Аваад савчихгүй. Аа. Тэгээ түрүүний чон энгийн ярьж байсан байт. Тэгэл би юу тахимаа өгөөл. Тэгээ засварлантаа төсч ирж ирсэн. Тэгэл нэлээн зогсоол яваагүй бас эвгүй байсан шүү. Аа. Дагвасран цэрэтэр гүйж нот хийсэн. Үгүй маань бол үгсэн шүү гэж тэгж ярьж ирсэн. Аймаар унжээ тэгэхээр. Муухай унсан. Тэгээд Японд би тэг хүний тэгээд барьцаагүй юм авчид хаяж болохгүй ч хүнийг тэгж. Хамаагүй барьцаа авсан хүнийг хамаагүй биелэж хаяхгүй. Нэг гарцаа маяцаа явж л гэж нэг савж ирээл одоо ерөөс. Аа. Шидсэн юм уу дараад унсан юм уу? Ингээ савдсан. Гараа тийм зээрээр. Аа. Тэгээд хадаа түрүүлж давс өдөрлөлтэй тийм ээ. Тий. Хадаад ойцсон бид хойдоо 2 жил унсан байхгүй юу? Дараалаад унсан. Дараалаад унсан. 7 8-ын даваа тий.